Үндсэн хууль гэж юу вэ? Монгол улсын үндсэн хууль хэрхэн эхэлдэг вэ? Монголын ард түмэн бид улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлыг баттан бэхжүүлж, хүний эрх эрх чөлөө, шударга ёс үндэснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдэлж, төрт ёс түүх соёлынхоо уламжлалыг нандигнан өвлөж, хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэн үзэж, эх орондоо хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг зогсдуулан хөгжүүлэхийг эрхэм зорилго болгоно. Үүний учир Монгол улсын үндсэн хуулийг даяар олноор зарлан тунхаглаж байна хэмээн. Тэр 28 жилийн өмнө миний ард харагдаж буй ордонд Монгол орны өнцөг булан бүрээс хүрэлцэн ирсэн Монгол улсын ардын их хурлын депутатууд 75 хоног тасралтгүйгээр хуралдаж 1992 оны үндсэн хуулийг зүйл тус бүрээр нь хэлэлцэн баталсан билээ. 2019 оны 11-р сарын 14-ний өдөр Монгол улсын их хурал өнгөрсөн 20 орчим жил нийгмийн бүх түвшинд хэлэлцэгдэн эрдэмтэн судлаачдын судалгааны үр дүнд хөндөгдөж ирсэн төдийгүй өнгөрсөн хугацаанд үүссэн улс төр, эрх зүйн бодит бэрхшээлүүдэд шийдвэрлэх зорилгоор өнөөгийн үндсэн хуулийнхаа суурь үзэл баримтлалаа завшруулсан, улсынхаа тусгаар тогтнол, хүний эрх, эрх чөлөөг баталгаажуулсан, ардчилсан парламентын ёсоо бэхжүүлсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталж Монгол улсын төрийн тэргүүн түүнийг нь 2019 оны 11-р сарын 26 буюу анхны үндсэн хуулиа баталсан түүхт өдөр нотлон баталгаажууллаа. Энэ удаагийн Монгол улсын үндсэн хуульд оруулсан 19 зүйл 36 заалт буюу Монгол улсын үндсэн хуулийн 27-гийн 1-ийн хувьд нэмэлт өөрчлөлт орж Монгол улсын их хурал тасралтгүйгээр 153 хоног уг асуудлыг хэлэлцсэний эцэст нэмэлт өөрчлөлт батлагдсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гээд бид нар одоо жишээ нь 7 дугаар зүйл, 20 дугаар зүйл гэх мэт ийм зүйл заалт руу орохоос өмнө миний бодлоор бол энэ нөгөө цаг үеийн гол чиг хандлага гэх юм уу, энэ ямар түүхэн агуулга дунд ийм нэмэлт өөрчлөлт батлах хэрэгцээ шаардлага байсан бэ гэдгийг ойлгох нь миний хувьд чухал байх гэж бодож байна. Тэгээ ер нь энэ ганц манай Монгол улс биш, бид нар ерөнхийдөө энэ амьдарч байгаа цаг үеийн онцлогоо нэг жоохон юм уртхан шиг юм цаг хугацааны хүчлэлээр аваад харах юм бол нэг юм онцлог байгаа. Юу гэхээр аль аль бүх улс орнуудад ер нь сүүлийн бараг 100 орчим жил, ялангуяа энэ нөгөө их хямрал гэгддэг 1930-ад оны том хямралаас хойш бидний ингээд нүдэн дээр харахад бол зах зээлийн хөгжил, чөлөөт одоо өрсөлдөөн, технологи гээд ийм зах зээл маш хурдтай хөгжөөд байгаа нь бол харагдаад байдаг боловч нөгөө талдаа бас төрийн зардал хаа хаанаа маш ихээр нэмэгдэж ирсэн. Тэр утгаараа бол одоо дэлхийн нийт үр бол өөрт өмнө түүхэнд байгаагүй ийм том дүнд хүрсэн ийм цаг үед өнөөдөр бид нар амьдарч байна. Тэгээд манай Монгол улс ч гэсэн ерөнхийдөө энэ бас чиг хандлагаас одоо хазайгаагүй. Хэдийгээр бид нар ингээд 1990 онд одоо ардчилсан чөлөөт зах зээл гэх мэт ийм системийн шилжилтийг одоо ч гэсэн ингээд хийгээд явж байгаа боловч яг энэ хугацаанд бид нар ерөнхий чиг хандлага ингээд одоо ерөнхий эдийн засгийн болон нийгмийнхаа трендийг харах юм бол жишээлх юм бол ердөө 2000 оноос хойш одоо энэ 20 жилийн дотор Монгол улсын төсвийн зардал гэдэг маань одоо нэрлэсэн дүнгээр 20 дахин нэмэгдсэн байдаг. А энэ маань болохоор яг нөгөө бидний хийх гээд байгаа бодит эдийн засаг тэр гээд байгаа энэнээсээ 2 дахин их хурдаар нэмэгдэж ирсэн ийм тоо харагдаад байгаа. Тэгээ энэ маань юу хэлж ийн вэ гэхээр төрийн төсөв, төсвийн алдагдал, энэ төрд тойрсон энэ элдв одоо тендер гэдэг, концесс гэдэг янз бүрийн энэ гоё гоё нэртэй энэ хөтөлбөр тойрсон төрийн эдийн засаг бол нэг талаараа маш юм одоо хурдтай гэх юм уу гэж хавагнаж томорч ирсэн ийм дүр зураг харагдаад байгаа. За энэ маань нөгөө нэг эргээд бүх юм чинь энэ ямар машинд бид нар суугаа явж гин гэдэг нөгөө энэ нөгөө төрийн байгууллал, улс төрийн тогтолцоо энэ бүх асуудал руу ороод ирдэг. За энийг маань бол нөгөө ерөнхий суурийн фундаментыг хийж өгч байгаа гэдэг утгаараа үндсэн хуулиар гол суурь одоо зарчмууд дүрмүүд нь бол тодорхойлогдсон байгаа гэж одоо ойлгож байна. Тэгэхээр зэрэг төсөв ингэж айхтар одоо томорч үр ихсэж энийгээ дагаад одоо ёстой л бүх ард түмэнд хамаатай нөгөө төгрөгийн ханш чинь ингэж хэдхэн жилийн дотор одоо нугарч унах жишээтэй энэ бүхний маань ард одоо юу байсан бэ гэхээр жишээлх юм бол одоо хүртэлх ингээл засгийн газар шинээр бүрдээд сангийн сайдыг томилох чуулганы ингээд бичлэгийг энэ тэр хэрвээ үзэх юм бол яг үнэндээ юм хошин шогийн юм шиг нэг юм ресторан захиалга өгч байгаа юм шиг те сангийн сайд руу тэр сүмийн маань тэр юу руу татсан 7 км замыг та нэг бодж үзээрэй ч юм уу гээл одоо тэгэл дэлгэц рүүгээ одоо олон нийт маань сонгогчд маань намайг харж гинүү гэсэн байдалтай ч юм уу нэг ийм чуулган болдог штэ ер нь одоо жишээ нь ялангуяа сангийн сайдын томилгоон энэ тэр дээр. Өөрөөр хэлбэл нэг 76 яамтай ч юм шиг эсвэл 76 бараг одоо мэдэхгүй бодлого. 76 тийшээ хараад 76 жижиг жижиг ингээ улс хийж байгаа юм шиг ингээд төсвийг маш ихээр жижиглж улс даяар цацдаг. А энэ нь бас нөгөө талаар нөгөө манай улсын ч гэх юм уу онцлогоо дагаад янз янзын үйл хөдлөхийн чанартай, барилга байгууламж объектын чанартай төсвийн зардал маш ихээр гардаг. Энэ нь буцаад нөгөө нь урсгал зардлаа жил болгон нөгөө арчлах, тордох гэдэг юм уу те. Урсгал зардлаа нэмээд дагуулаад явчихдаг гэх мэт. Энэ төсөвт хорьсон манай эдийн засгийн ачаал бол бүр ингээд ерөнхийдөө бол ер нь гамшигын хэмжээнд хүрсэн гэж хэлж байна. Тэгэхээр үүнийх нь цаана нь бол мэдээж энэ нөгөө манай улс төрийн сонгуулийн, намуудын, төрийн байгууллагын яг тогтолцооны асуудал байсан. А тэгээд яг аналистийн хэм судлаачийн өнцгөөс харахад бол яах аргагүй энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ асуудалд хоёр том ер нь нэлээд том зохицолт одоо дэвшил орж ирлээ гэж харж байгаа юм. А нэгдүгээрх нь бол энэ 25 үндсэн хуулийн 25 дугаар дээр байдаг энэ Монгол Улсын төрийн байгууллага улсын их хурлын онцгой бүрэн эрх гэдэг энэ байгаа. Тэгээ 25-ын 1-ийн 7 дээр урд нь бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсвийг ер нь улсын их хурл батална гэж байсныг одоо бол ер нь юу болгосон бэ гэхээр одоо чинь сангийн яам засгийн газраас ороод ирсэн төсвийн зөвхөн зардлын бүтцийг өөрчилж болно. А алдагдлыг зардлыг нэмж болохгүй гэж бүр тов тодорхой үндсэн хууль дотор бичиж өгсөн. Тэгэхээр энэ маань бол ер нь түрүүн хэлээд байгаа энэ яамнаас орж ирсэн бодлого дээр янз бүрийн жижиг жижиг тойргийн ч юм уу улс төрийн амбицтай төсөв зардлууд нэмэгдэх энэ асуудлыг бол нэлээд сууриас нь зохицуулж өгсөн гэж найдаж харж байгаа. А дээр нь нэмээд бас нэг энэ нэг их яригдахгүй байгаа нэг их чухал асуудал байгаа нь төрийн санхүү төсвийн хяналтыг одоо хараат бусаар хэрэгжүүлэх байгууллагын бүрэн эрх зохион байгуулалтыг үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно гэж. Тэгэхээр энэ маань юу хэлж байна вэ гэхээр нэгдүгээрт бол илүү дутуу зардал нэмэхгүй. А хоёрдугаарт тэр төсөв өөрөө ер нь хэр оновчтой үр ашигтай төлөвлөлт хийгдсэн төсөв юм бэ гэдгийг хажуунаас нь харах хөндлөнгийн одоо тэр нэг юм субъект гэх юм уу төрийн хяналтын бүтцийг хуулиар зохицуулж өгнө гэдгийг бол энэ үндсэн хууль дотор бас үсгээр бичиж оруулсан байгаагаараа энэ цаашаа дагалдах хуулиудаа хэрвээ үнэхээр сайн батлаад явах юм бол манай төсвийн ил тод байдал энэ үр ашиг энэ тэрийн хяналт дээр бол нэлээд дэвшил гарна гэж бас найдаж байгаа. Тэгэхээр эдийн засагчид ер нь одоо энэ хуульчид маань бас энэ бүтэц ер нь ямаршуу байх юм бэ гэдэг дээр олон нийт маань ч гэсэн өөрсдийн дуу хоолой үзэл бодлоо нэлээд идэвхтэй илэрхийлж явах хэрэгтэй нэг юм боломж бол үүссэн байгаа шүү гэж харж байгаа. За хоёр дахь нь бол мэдээж одоо харьцангуй олон нийт бол бас их сайн ойлгож байгаа кабинетийн зарчмын асуудал байгаа. Тэгээ өмнө нь бол 39-ийн 3 дээр засгийн газрын гишүүдийг ерөнхий сайдын өргөн мэдүүлснээр улсын их хурл одоо гишүүн бүрээр нь хэлэлцэж томилно гэж заасан байсныг ерөнхий сайд өөрөө кабинетаа мэдэж томилно. Тэгээ энэ кабинетаараа хийсэн ажлынхаа өмнө хариуцлага хүлээнэ гэж ингэж өөрчилсөн байгаа. Энэ дээр бол энэ түрүүн ярьдаг төсвийн асуудал дээр ер нь ямар дэвшил гарах бол гэж найдаад байгаа вэ гэхээр нэгдүгээрт одоо төсөл болгоод оруулаад ирсэн төсөв дээр янз бүрийн улс төрийн лобби оруулах нүхийг бол хааж өгсөн. Хоёрдугаарт сангийн яам дээр боловсруулж байгаа түвшиндээ энэ тэндхийн одоо улсын их хурлын гишүүдийн ч юм уу ил далд лобби иймэрхүү эрх ашигын нөлөөллийн асуудлууд бол бас төсөв дээр нэлээд гайгүй болж ирэх болов уу гэж найдаж байгаа. За энэ нэг ийм улсын төсөв олон бутардаг, олон янзын эрх ашигын нөлөөллийн элдэв юм холилддог юм дээр бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нэлээд яг энэ суур зохицуулалт талаасаа бол хоёр том дэвшил гарсан гэж харж байгаа. За нэгдүгээрх нь бол энэ төрийн байгууллага улсын их хурлын онцгой бүрэн эрх дотор энэ төсвийг засгийн газрын хөтөлбөрийг төсөвтэй нь мэдэж баталдаг нэг ийм одоо 25-ын 1 дээр ийм бүрэн эрхийн заалт заагдсан байсан. А энийг бол маш чухал нь зардлын бүтцийг бол өөрчилж болно. Гэхдээ алдагдал ба төсвийн зардлыг бол нэмж болохгүй гэдгийг үндсэн хууль дотор бүр ингээд цагаан дээр хараар бичсэн нь бол иймэрхүү ийм эрх ашигын улс төрийн шинж чанартай зардал бол нэмэгдэхэд нэлээд том хүчтэй бас хаалт болж өгч болов уу гэж найдаж байгаа. За тэгээ хоёрдугаарт нь бол энэ төсвийн энэ хяналтыг хажуунаас нь хараат бусаар хийх, хараат бус хяналт хийх ийм одоо байгууллага гэх юм уу те төрийн ийм институцийг ажиллах одоо бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журмыг нь хуулиар зохицуулж өгнө гэж бас заасан. Тэгэхээр зэрэг энийг бол нэг юм нэг яригдахгүй болохоос би их чухал гэж бодоод байгаа юм. Тэгээд явандаа дагалдан одоо дагаж гарах хуулиуд дээр энэ нь өөрөө ямар одоо субъект үүсээд төсвийг хянах боломжийг хэр бүрдүүлж өгөх вэ гэдгээс манай төсөв ер нь цаашд ийм улс төрийн элдэв лоббигоос ангид явах бас эрх зүйн орчин бүрдэх болов уу гэж харж байгаа. Тийм учраас. Манай иргэд өөрсдөө ч гэсэн эдийн засагчид, ер нь хуульчид, иргэний нийгэм маань энэ юуны 25-ын 1-ийн 7 дээр энэ зааж оруулж өгсөн энэ заалтыг бас нэлээд анхаарч дуу хоолойгоо илэрхийлж явах хэрэгтэй гэж бодож байна. Монгол Улсын үндсэн хуулийн төслийг батлах үйл явц бол бидний түүх бөгөөд орчин үеийн эрх чөлөөт тусгаар тогтносон ардчилсан Монгол улсын оршин тогтнох баталгаа билээ. Анхны ардчилсан үндсэн хуулиар бид засгийн бүх эрх ард түмний мэдэлд байх зарчмыг тунхагласан бөгөөд хүний эрх эрх чөлөөг баталгаажуулсан нь Монгол улсын түүхэнд тодоор бичигдэх зүйл болсон. Мөн 1992 оны үндсэн хуулийн төслийг Монголын нийт ард түмнээр хоёр удаа хэлэлцүүлж, улсын бага хурлаар дөрвөн удаа хэлэлцэгдэж, улмаар 1992 оны 1-р сарын 13-ны өдрийг дуустал 2 сар гаруй хугацаанд оюун ухаанаа дайчлан ажилласан байдаг. Тиймдээ ч үндсэн хууль нь Монгол улсын нийт ард түмний оюун санааны хамтын бүтээл юм. Ачааны хөндийг үүрсэн шиг үүрч бодлоо бүрэн тодорхойлж хариуцлага бүрэн хүлээх тогтвортой гүйцэтгэх эрх мэдэл засгийн газрыг бий болгох хууль зүйн зорилт нь энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн амин чухал хэрэгцээ, шаардлага, нийгмийн хүлээлт байв. Энэ үүднээс энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол улс цаашид бусад парламентын бүгд найрамдах улсуудад байдаг шиг хариуцлагатай, чадварлаг, гүйцэтгэх эрх мэдлийг төлөвшүүлэх томоохон алхмыг зоригтой хийсэн. 2000 онд оруулсан нэмэлт өөрчлөлт нь улаасаа таашаагдахгүй, ерөнхийдөө буруу гэсэн дүгнэлтэнд улс төр судлаач нар, үндсэн хууль судлаач нар ер нь бол санал нэгтэй байсан. Чухам тийм учраас 2000 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөс болоод энэ нэмэлт өөрчлөлтүүдтэй холбоотой асуудлаар асар их одоо шүүмжлэлт агуулсан ийм судалгаанууд хийгдэж эхэлсэн. За ингээд энэ судалгаануудын хамгийн чухал асуудал нэг нь үндсэндээ 2000 оны өөрчлөлтийн гол үндсэн асуудал нь юу гэхээр гүйцэтгэх эрх мэдлийн тухай асуудал. Гүйцэтгэх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдлийн хоёрын харилцаа, за үүнд гүйцэтгэх ерөнхийлөгчийн үүргийн тухай асуудал байсан. За ингээд ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурл гурав ямар харилцаатай байх вэ гэдэг тухай асуудлыг 2000 оноос хойш үүссэн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нөгөө дордохын долоо гэж нэрлэдэг энэ нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор их эрчимтэй судлагдсан гэж хэлж байна. Би бол дордохын долоо гэж хэлмээргүй байдаг. Яагаад гэхээр яг энэ долоон заалтыг нэг бүрчлэн авч үзэх юм бол за нэг нь бол тийм онц нөлөөтэй асуудал биш. А нөгөө гурав нь бол маш сайн заалт. Ер нь бол манай парламентын засаглалыг бэхжүүлсэн шинжид 92 оны үндсэн хуулийн агуулгыг бэхтэн одоо баталгаажуулахад чиглэсэн ийм гурван заалт байдаг. Харин гурван заалт нь бол үнэхээр 92 оныхоо үндсэн хуулийн агуулгыг үндсэнд нь гажихад одоо их дорвитой нөлөөлсөн ийм гурван заалт байдаг. 2009 оноос ажлын хэсэг байгуулагдаад гурван парламент дамжин одоо боловсруулагдсан ийм төсөл улсын хуралд өргөн баригдсан. Хэрвээ бүтцийг нь харах юм бол 19 оны 6 сарын 20 доор өргөн барьсан энэ төсөл үндсэндээ өмнөх төслүүдээс тухайлан 15 онд өргөн барьсан төслөөс огтын онцын ялгаагүй байна. Гол асуудал гүйцэтгэх эрх мэдлийн тухай асуудал байна. Дахиад их хурл, ерөнхийлөгч, ерөнхий сайдын тухай асуудал. Яагаад энэ асуудал ингэж их хурцаар тавигдаад байгаа юм бэ гэж. Яагаад 2000 онд ийм өөрчлөлт хийсэн юм гэж. За манай Монгол улсын үндсэн хуулийг эргүүлээд үзэх юм бол ерөнхийлөгчийн гүйцэтгэх үүргийг тухайлан гүйцэтгэх эрх мэдлийн хүрээнд гүйцэтгэх үүргийг за ер нь шүүхийн хэсэг ч гэсэн бас яг төдийлөн одоо нарийвчилж зохицуулаагүй орхисон байдаг. Тийм учраас улс төрийн үйл явц нь өөрөө за улс төрийн үйл явц бол улс төрийн үйл явцыг бас энгийнээр бас дахиад томьёолох юм бол энэ бол улс төрийн одоо үйл явцад оролцож байгаа тоглогчд одоо оролцогчид эрх мэдлийг хэн өөр дээрээ илүү төвлөрүүлж чадаж байна. Бодлогод төрийн бодлогод хэн илүү нөлөөлж чадаж байна гэдэг энэ үндсэн үйл явцыг хэлж байгаа. За ерөнхийлөгч өөрөө ард түмнээс сонгогддог. Дээрээс нь нэгэн сонгогдсныхоо дараа. Одоо ерөнхийлөгчийн институцийг 4 жилийн дараа дараагийн сонгуулиар одоо сольдог, өөр ямар ч бололцоо байдаггүй учраас засгийн газар болоод их хурлтай харьцуулахад засгийн газар бол өөрөө их хурлаас хараад, их хурл нь болохоор зэрэг маш олон намуудын олон цөөнхийн тийм хурц тэмцэл дээр оршин тогтнож байдаг ийм одоо институт шүү дээ. Тэгэхээр их хурлынх нь өөрийнх нь дотоод одоо ер нь парламент, бүх парламентын өөрийнх нь дотоод бүтэц, засгийн газар нь өөрөө парламентаас хараад одоо хамааралтай байдаг. Парламент дахь улс төрийн хүчнүүдийн тэнцвэрээс хамааралтай байдаг. Энэ онцлогоос болоод засгийн газар харьцангуй тогтворгүй байгаа гэсэн. Жилдээ 2 жилд нэг удаа нэг засгийн газар огцорч байсан ийм дундаж үзүүлэлт байдаг. Тэгэхээр энэ тогтворгүй байдал нь өөрөө одоо систем нь өөрөө тэр чигтээ тогтвортой байдал руу хандахын тулд ерөнхийлөгчийн одоо ерөнхийлөгч рүү гүйцэтгэх эрх мэдлийн зарим хэсгүүд алгуур шилжиж эхэлсэн байдаг. За ингээ 20 жилийн хугацаанд эргээ харахлаар зэрэг манай гүйцэтгэх эрх мэдэл өөрөө ерөнхийлөгч болоод ерөнхий сайд хоёрын хооронд хуваагдчихсан. Нэгэнт гүйцэтгэх эрх мэдэл нь өөрөө хуваагдчихсан учраас гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагууд, засгийн газрын харьяа агентлагууд, яамд ажлаа хийх боломж үндсэндээ бага. Яагаад гэхээр хоёр зөрүүтэй удирдамж хоёр талаас ирдэг. За ингээд засгийн газрын гүйцэтгэл одоо үйл ажиллагааны төрийн үйл ажиллагааны гүйцэтгэл нь өөрөө саармагжчихсан. Одоо саатчихсан гэж хэлмээр юм уу. Ингээд нийгэмд бол төрийн гүйцэтгэх ёстой үүрэг, төрийг одоо зохицуулах ёстой үүрэг энэ хэсгүүд нь цөмөөрөө хаягдчихсан. Ингээд нийгэм их бухимдалтай байсан гэсэн. Чухамдаа тийм учраас Монгол улсад төр алга болчихлоо гэсэн. Ардчлалаас болоод төр алга болчихлоо гэсэн ийм яриа их гарч ирсэн. За ингээд төр алга болчихсон учраас цөмөөрөө төрийг бий болгоё. Төрийг бий болгох нь юу вэ гэхлээр зэрэг хатуугаар дарангуйллыг эрмэлзсэн ийм одоо уур амьсгал бас нэлээн бий болсон. За ингээд үндсэндээ бол чухамдаа ингээд засгийн газар нь өөрөө тогтворгүй байгаад, тогтворгүй байснаас болоод ерөнхийлөгчийн эрх мэдэл нь илүү бэхжээд үр дүнд нь гүйцэтгэх эрх мэдэл салаалаад ингээд энэнийх нь үр дүнд нь улмаар нийгэмд гүйцэтгэх төрийн одоо төр нийгэмд гүйцэтгэх үүргээ зохих ёсоор гүйцэтгэж чадахгүй болсон явдал нь өөрөө нийгэмд бухимдал үүсгэсэн, улс төрийн болоод эдийн засгийн хямралыг өөр ар араасаа дагуулсан ийм үзэгдлүүд бий болж ирсэн. Тэгэхээр чухамдаа ийм учраас ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурл ийм гурван институцийн харьцааг тодотгон зохицуулах шаардлага бий болсон. Тодотгон гэдэг нь юу вэ гэхээр 92 оны үндсэн хуулийн хуульд бол энэ гурван одоо субъект, энэ гурван институц хоорондоо хэрхэн харилцах ёстой вэ гэдэг нь бол маш ойлгомжтой байгаа юм. Нарийвчилсан зохицуултуудыг хийх замаар энэ гурвын одоо 92 оны үндсэн хуулийн уг ихэд уг агуулгад тусгасан тэр зарчмуудыг амьдрал дээр улс төрийн үйл явцад одоо татагдахгүйгээр зохицуулах тийм тодотгосон зарим зохицуултууд шаардлагатай байсан. Чухамдаа ийм учраас үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал яг энэ өнцгөөс 10 20 жилийн турш ингээд судлагдсан. За яг томьёолол нь бол 10 жилийн турш боловсрогдсон. 2009 оноос эхлээд ийм үйл явц байгаамаа. Ерөнхийлөгчийн эрх мэдэл хумигдсан мэт харагдчихаж магадгүй. Ер нь бол зарим талаар бас тийм буруу ойлголт бас яваад байгаа. Ерөнхийлөгчийн эрх мэдэл за хууль тогтоох ажиллагаанд шууд оролцдог байсан нь харьцангуй хязгаарлагдаж магадгүй. Гүйцэтгэх эрх мэдлийн ажилд шууд оролцдог байсан нь харьцангуй хязгаарлагдаж магадгүй. Гэхдээ ерөнхийлөгч хэнээс ч асуухгүйгээр тодорхой нөхцөл, үндсэн хуульд заасан нөхцөл үүсмэгц улсын хурлыг тараадаг ийм бүрэн эрх нь улам бүр баталгаажсан. За ямар тохиолдолд тараах вэ гэдэг нь бол үндсэн хуульд заасан байгаа. Ерөнхий сайд томилж чадахгүй бол огцорсны дараа ерөнхий сайдыг дахиад томилж чадахгүй бол үндсэндээ бол ерөнхий сайд. Их хурал, ерөнхий сайд хоёрын харилцаанд одоо их хурал хүч түрж ороод тэгсэн мөртлөө дараагийнхаа засгийн газрыг байгуулж чадахгүй ийм нөхцөл байдал төрсэн тохиолдолд ерөнхийлөгч хэнтэй ч зөвшилцөхгүйгээр ерөнхий улсын хурлыг дараадаг ийм механизм оршуулж ирсэн. Энэ нь өөрөө улсын хурал, улсын хурлын гишүүдийг хариуцлагатай байхыг шаардаж байгаа ийм процесс болж байгаа. Ерөнхий сайд багаа бүрдүүлнэ. Ерөнхий сайд үйл ажиллагааныхаа бодлого төлөвлөгөөг гаргана. Энэнтэй холбоотойгоор төсвөө гаргана. Ингээд энэ төсөв нь, энэ бодлого нь, энэ команд нь, энэ баг нь бүтэн байх боломжийг саяын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр оруулсан. Нэгэнт ийм боломжтой байгаа тохиолдолд ерөнхий сайд хариуцлага хүлээгээд улс орноо хөгжүүлэх, улс орныхоо үйл амжил амь амьдрал одоо эдийн засгийн төлөө хариуцлага хүлээх бүрэн боломжийг энд ажлаа хийхэд хариуцлага хүлээх бүрэн боломжийг энд ч олгож өгсөн. Хэн нь хариуцлага хүлээх вэ? Хэн нь ажлаа хийх вэ? Энэ ажилд нь хэн яаж оролцох вэ гэдэг нь бол бүгд тодорхой учраас харьцангуй одоо үндсэн хуулийн хямралд бол цаашдаа хүрэхгүй болов уу гэж найдаж байна. Улсын хурлын болон ерөнхийлөгчийн сонгуулийн хоорондын хугацааны давтамж байдаг. Энэ хооронд нэг жилийн зайтай байдаг. А энэ нэг жилийн зайтай байх асуудлыг үндсэн хуулиараа тусгаагүй, харин үндсэн хуулийн хавсарт хуулиар одоо тусгагдсан байна. За ингээ энэ нэг жилийн хугацаанд нь асуудал нь юу үүсдэг вэ гэхээр их хурлын сонгуулийн үр дүнд бий болсон улс төрийн хүчний тэнцвэр жилийн дараа ерөнхийлөгчийн сонгуулийн одоо үр дүнд дахиад алдагддаг. Ингээ алдагдангуутаа дахин хуваарилагддаг. Дахин хуваарилагдаад шинээр тэнцвэр бий болсон нь одоо их хуралд болоод ерөнхийлөгчийн хооронд улс төрийн тэнцвэр үүсэж байгаа үйл явцын үр дүнд засгийн газар хоцордог. За ингээд энэ ихэвчлэн ерөнхийлөгчийн сонгуулиас 6 сараас 1 жилийн дараа давтагддаг. Ийм үзэгдэл маш тогтвортой хадгалагдсан. Өөрөөр хэлбэл манай Монгол улсын одоо засгийн газрын тогтворгүй байдлын одоо манай улс төрийн тогтворгүй байдлын ар талд маш тогтвортой хүчин зүйл үйлчилж ирсэн. Тогтворгүй байдлыг бий болгодог тогтвортой хүчин зүйл үйлчилж ирсэн гэж байна. За энэтэй холбоотойгоор бид нар үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн нэг хэсэг нь бол ерөнхийлөгчийн сонгуулийг 6 жилийн хугацаатай болгож, ерөнхийлөгчийн бүр эрхийг бол 6 жилийн хугацаатай болгож ингэж хөгжүүлсэн. Ингэснээр их хурлын сонгууль ерөнхийлөгчийн сонгуулийн хоорондын завсраас үүсэж тогтворгүй болж байгаа, засгийн газрыг тогтворгүй болгож байгаа энэ динамик бүрэн арилах болов гэсэн ийм найдвар бас бидэнд байна. Өнгөрсөн хугацаанд хүний эрх эрх чөлөө, парламент ёс, эрх зүй төр, олон намын тогтолцоо, шударга өрсөлдөөн зэрэг ардчлалын тулгуур үнэт зүйлс шинэ үндсэн хуулиар баталгаажиж, тэдгээрийн хэрэгжилтийн явц үр дүнгээр өнөөгийн Монгол улсын өнгө төрх цаашдын ирээдүй тодорхойлогдож байна. Шүүх эрх мэдлийг хараат улс хариуцлагатай болгоход чиглэсэн ийм одоо заалтууд үндсэн хуульд туссан байгаа. 1992 оны үндсэн хууль батлагдсанаас хойш хараат улс шударга шүүхийг төлөвшүүлэхийн тулд олон шинэчлэл хийж ирсэн боловч өнгөрсөн хугацаанд хуримтлагдсан асуудлуудыг шийдвэрлэх, шүүхэд дэх одоо улс төрийн болон бусад зүй бус нөлөөг орох эрсдэлийг бууруулах, хариуцлагатай болгох чиглэсэн өөрчлөлтүүд орсон. Ерөнхийдөө дөрвөн өөрчлөлт орсон гэж хэлж болно. За нэг дэх чухал өөрчлөлт нь бол юу вэ гэхээр үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн дөрөвт бол 92 оны үндсэн хуулиар ерөнхийлөгчид хуулиар тодорхой бүр эрх олгож болохоор заасан байсан. Энэ заалтаас болж одоо үндсэн хуульд ерөнхийлөгчөөр олгоогүй, ерөнхийлөгчд олгоогүй маш олон бүрэн эрхүүдийг ерөнхийлөгчид хуулиар нэмж өгсөн ийм зүйлүүд гарсан. Жишээлэх юм бол одоо авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг нэр дэвшүүлэх, дээд шүүхээс бусад шүүхийн ерөнхий шүүгчийг одоо томилох, шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн одоо ёс зүйн хорооны гишүүд даргыг томилох гэх мэтчилэн олон эрх мэдлийг ерөнхийлөгчд бол өгсөн байдаг. Тэгээд сая орсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол ерөнхийлөгчийн үндсэн хуульд тодорхой заасан бүрэн эрхийг бол ерөөсөө хасаагүй. Харин хуулиар нэмж тодорхой бүрэн эрх олгоход бол. Үндсэн хуульд ерөнхийлөгчид олгоогүй тэр эрх мэдлийг өгөхийг хязгаарласан байж байгаа. Тэгээ энэ маань бол шүүх эрх мэдэлд бол маш чухал юм нөлөөтэй. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн 33-ын 4-д орсон нэмэлт өөрчлөлтөөр ерөнхийлөгч бол одоо дээд шүүхийн ерөнхий шүүгчээс бусад шүүхийн ерөнхий шүүгчийг томилохгүй, шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахилгын хорооны дарга гишүүнийг томилоход бол оролцохгүй байх ийм хязгаарлалт хийж өгсөн. Энэ нь өөрөө ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо ерөнхийлөгчид үндсэн хуульд байгаагаас гадна олон бүрийн эрх өгснөөр бол одоо хэт их эрх мэдэл төвлөрж энэ маань өөрөө шүүхэд зүй бусаар нөлөөлөх эрсдэлийг үүсгэсэн байсан. Энийг бол энэ нэмэлт өөрчлөлт таслан зогсоосон. За, хоёр дахь чухал өөрчлөлт бол энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо бүрэлдэхүүнтэй холбоотой. Шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүн чиг үүрэг харьяаллыг бол өнгөрсөн одоо хугацаанд бол дөрвөн удаа өөрчилсөн байдаг. Тэгэхээр энийг тогтвортой болгох, улс төрийн зүй бус нөлөөллийг бас хязгаарлах зорилгоор бол шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо гишүүдийн тоог нь зааж өгсөн. 10 гишүүнтэй байна гэж заасан. Энэ маань бол одоо олон улсын сайн жишиг бол ерөнхийдөө 10-аас дээш гишүүнтэй ийм зөвлөл бол ажилладаг. Энэ нь шийдвэрийг чанартай гаргах, тал талын оролцоог хангах, зүй бус нөлөөлөл орох эрсдэлийг бууруулдаг ийм одоо ач холбогдолтой. Тэгээ үндсэн хуульд энэ одоо шүүхийн ерөнхий зөвлөл 10 гишүүнтэй байна гэж зааж байгаа нь бол тогтвортой байдлыг нь хангаж өгч байгаа. Тэгээд энэ 10 гишүүн болвол 4 жилээр зөвхөн нэг удаа ажиллана гэх бас бүрийн эрхийн хугацааг нь тодорхой зааж өгч байгаа. За, энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо 10 гишүүний 5-ыг нь бол шүүгчид дотроосоо сонгож, үлдсэн 5-ыг нь шүүгч биш хүмүүсээс бүрдүүлнэ. Ингэхтэйгээ нээлттэйгээр нэр дэвшүүл томилно гэдэг ийм заалт орсон. За, энэ маань бол өнгөрсөн одоо 28 9 жилийн хугацаанд бол шүүхийн ерөнхий зөвлөлийн бараг 3-ны 2-оос дээшх нь бол дандаа шүүхийн төлөөлөл явж ирсэн. Энэнээс болоод одоо шүүгч хэн байх вэ гэх мэтчилэн чухал шүүхтэй холбоотой бүх шийдвэрүүдийг ер нь бол шүүгч нар гаргах явц ашиг сонирхол нөлөөлөх хэт одоо хаалттай болох ийм эрсдэл байсан. Тэгэхээр энийг бол тэнцвэржүүлж шүүгч болон шүүгч биш гишүүдийн тэнцвэр төлөөллийг одоо бүрдүүлэх ийм зохицуулалт орж ирсэн. Хэрвээ шүүгчийн хараат бус байдал эрсдэлд орох ийм байдал гарах юм бол шүүгч 5 гишүүн нь бас тоором зэгшээ зогсоох ийм боломж нээлттэй. Нөгөө талаар шүүгч хэн байх вэ гэдгийг сонгон шалгаруулахад одоо дан шүүгч нар шийддэг энэ байдлыг бол зогсоож өгч байгаа. За, тэгээд энэ шүүгч 5 гишүүнийг бол Монгол улсын бүх шүүгч нар дотроосоо нэр дэвшүүлж одоо нэг нэгээ бол одоо сонгох. Өөрөөр хэлбэл шүүгчид өөрс дотроосоо шүүгч 5 гишүүнийг сонгох. Ийм зохицуулалт орсон үндсэн хуульд. Энэ маань өөрөө энэ шүүхийн ерөнхий зөвлөл одоо урд өмнө бол одоо байгаагүйгээр ерөнхийдөө шүүгчийн оролцоог хангаж улс төрийн зөв бус нөлөөллийг нь хааж өгсөн байна. Шүүгч биш 5 гишүүний хувьд бол нээлттэйгээр нэр дэвшүүл томилно гэж зарчмыг зааж байгаа нь бол юу гэхээр нэг субъектээс хамааралгүйгээр тал талын төлөөлөлтөөр нээлттэйгээр нэр дэвшүүлж одоо томилох энэ зарчмыг зааж өгсөн. Энэ нь бол ерөнхийдөө бол одоо нарийвчилж хуулиар одоо зохицуулагдахаар одоо үндсэн хуульд бол туссан байгаа. За, тэгээд даргаа бол шүүх ерөнхий зөвлөлийн гишүүд дотроосоо сонгоно гэдэг. Одоогийнх шиг одоо нэг улс төрийн албан тушаалтан томилох биш. Энэ маань эргээд дахиад энэ зөвлөл бол одоо хараат бусаараа ажиллах тэр баталгааг ингэж бүрдүүлж өгч байгаа. За, шүүхтэй холбоотой гурав дахь чухал өөрчлөлт бол энэ шүүхийн сахилгын хороо. Дахиад шүүхийн одоо сахилгын тогтолцоо бол Монголд 3 удаа өөрчлөгдөж ирснийг бол одоо болиулж те тогтвортой одоо сайн ажилладаг болгохын тулд энэ шүүхийн сахилгын хороо гэж энэ хороог байгуулсан. За, энэ шүүхийн сахилгын хороо бол одоо гол байгуулж байгаа ач холбогдол нь бол юу вэ гэхээр энэ шүүхийн ерөнхий зөвлөл бол өнгөрсөн хугацаанд бас шүүхийн сахилга хариуцлагын асуудал руу маш их орж ирдэг байсан. Энэ нэмэлт өөрчлөлт батлагдахаас өмнө шүүхийн ерөнхий зөвлөл шүүгчийн сахилгын зарим асуудлыг шийдэх, шүүгчийг огцруулах ийм одоо шийдвэрүүдийг гаргаж ирсэн. Тэгээд шүүхийн ерөнхий зөвлөл бол шүүгчийг хуульчдаас шилж олох бодлого менежментийн олон эрх мэдэл дээр нэмээд энэ сахилгын асуудал руу ороод ирэхээр бол хэт их эрх мэдэл төвлөрч энэ маань эргээд шүүхийн хараат бус байдалд одоо нөлөөлөх ийм. Одоо эрсдэлийг бол үүсгэж ирсэн. Тэгээ олон улсын сайн туршлагын дагуу бол энэ шүүхийн захиргааны гэж хэлдэг энэ эрх мэдлүүдийг тусдаа өөр бие даасан субъектүүдэд хариуцуулах ёстой гэсэн тэр сайн туршлага дээр үндэслээд шүүхийн сахилгын хороог бие даалган байгуулсан. За, энэ маань бол хуульд заасан үндэслэл журмын дагуу одоо шүүгчийг түдгэлзүүлэх, огцруулах, бусад сахилгын шийтгэл ноогдуулах ийм чиг үүрэгтэй болж бие дааснараа бол шүүхийн эрх мэдэл дээр, шүүхийн ерөнхий зөвлөл дээр төвлөрсөн тэр эрх мэдлийг задалж байгаа одоо ийм чухал алхам болж байгаа. За, нөгөө талаар энэ шүүхийн сахилгын асуудлыг шийдэх чиг үүргийг бол тусгайлан шүүхийн сахилгын хороонд зааж өгч байгаа нь энэ чиг үүргийг хэрэгжүүлэх ажлыг өөр субъектэд өгч болохгүй шүү гэдэг ийм маш тодорхой концепц бол орж ирж байгаа. Ингэснээрээ бол шүүхийн сахилгын асуудал руу шүүхийн ерөнхий зөвлөл төдийгүй одоо жишээлбэл үндэсний аюулгүй байдлын зөвлөл орж те зөвлөмж гаргаад шүүгчийг түдгэлзүүлээд ерөнхий шүүгчийг огцруулдаг энэ одоо зүйлүүд бол ерөнхийдөө бүгдээрээ одоо хуулиас хасагдах ёстой. А тэгээд энэ шүүхийн сахилгын хороо бол огцруулах шийдвэр хэрвээ гаргалаа гэхэд энэ маань одоо шүүхэд гомдол, дээд шүүхэд гомдол гаргах юм бол хянагдаад хэвээр үлдэх юм бол тэр шүүгч огцордог болох ёстой. Араас нь ахиж аль нэг улс төрийн албан тушаалтан энэ дээр шийдвэр гаргах энэ зүйл бол байхгүй болно. Тэгэхээр энэ шүүхийн сахилгын хороо, шүүхийн ерөнхий зөвлөлийн хувьд бол одоо ерөнхийлөгч бол энэний бүрэлдэхүүн рүү орохын зохицуулалт бол одоо хуулийн зохицуулалтууд байхгүй болох ийм үзэл баримтлал бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт рүү батлагт орсон. А шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүний хувьд бол ерөнхийдөө ахиад энэ сахилгын хороо хараат бус улс төрийн болон бусад зүй бус нөлөөллөөс ангид одоо зөвхөн шүүгчдээс, шүүгчд олонхоос бүрдэг биш, тал талын ийм төлөөллийг оролцуулсан ийм байдлаар бол бүрдүүлэх зарчим бол бас энэний цаана бол явж байгаа. Хэдийгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сахилгын хорооны бүрэлдэхүүнийг тодорхой заагаагүй ч гэсэн одоо энэ үзэл баримтлалаар бол энийг бүрдүүлэхдээ нээлттэйгээр нэр дэвшүүл тал талын оролцоотой тэнцвэртэй бүрэлдэхүүнийг одоо хуульчлах ийм зарчим явж байгаа. Энэ маань сая 20 оны 1 сарын 9-нд батлагдсан улсын хурлын тогтоол бас тодорхой тусгагдаж өгсөн байж байгаа. За, дөрөв дэх чухал өөрчлөлт нь бол юу гэхээр шүүхийг тойргийн журмаар байгуулж болох ийм зохицуулалт орж ирсэн. Тэгэхээр Монголд бол одоо хэд хэд аймгийг хамарсан давзаалдах шатны шүүх эсвэл хэд хэдэн дүүргийг хамарсан ийм шүүхийг байгуулах боломж энэ нэмэлт өөрчлөлтөөс өмнө байхгүй байсан. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлт батлагдсанаар бол саяын нэгжүүдийг хамарсан ийм одоо тойргийн шүүх байгуулах боломжийг бүрдэж байгаа. Ингэснээрээ бол шүүхүүдийн ачааллыг жигдрүүлэх, шүүхийг мэргэшүүлэх, дагнуулж ажиллуулах, иргэдэд шүүхийн үйлчилгээг хүргэх тэр боломж бол нээгдэнэ. Тэгээд энэ нэмэлт өөрчлөлтүүд батлагдсан үзэл баримтлалын дагуу шүүхтэй холбоотой хуулийг шинэчлэн найруулах буюу нэмэлт өөрчлөлт оруулж иж яг энэ концепцээр нэмэлт өөрчлөлт оруулж иж мөн олон улсын сайн туршлагыг харгалзаж одоо дотоодынхоо асуудлыг шийдэх тийм хуулиудыг одоо дагаж гаргаж иж энэний үр дүн бол гарна гэж харж байгаа. 2012-оос 2019 оны хооронд Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг нэр бүхий гишүүд дөрвөн удаа өргөн барьсан байдаг. Энэхүү төслүүдэд нэг ижил тал байдаг нь бүгд Монгол Улсын үндсэн хуулийн дөрөвдүгээр бүлэг болох засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж, удирдлагын тухай хэмээх зүйлд хамаарах асуудлыг өөрчлөх санал гаргаж байжээ. Монгол улс 3 сая 200 мянган иргэнтэй. Дэлхийн бусад улс орнуудыг бодвол цөөнд орох боловч газар нутгийн хувьд бид 1.5 сая км квадрат газар нутагтайгаараа дэлхийд дээгүүрт ордог. Тэгвэл энэ газар нутаг хүн ам тохирсон засаг захиргааны бүтэц нутгийн өөрийн удирдлагын онцлог бүхий эрх зүйн зохицуулалт бидэнд шаардлагатай. Өнгөрсөн хугацаанд бид төрийн эрх мэдлийн төвлөрлийг ихээхэн хийж, орон нутгийн өөрийн удирдлагын эрх хэмжээний асуудлыг хэрэг дээрэн орхиж ирсэн. Үүний илрэл бол нийт хүн амын 48% Улаанбаатар хотод амьдарч байна. Үндсэн хуулийн 5 дугаар бүлэгт нутгийн удирдлагын хэсэгт хоёр зүйлд өөрчлөлт орсон байгаа. За, энэ өөрчлөлт орсон зүйлийн агуулга нь нэгдүгээрт 57-гийн 2-т бол хот тосгоны эрх зүйн байдалтай холбоотой дараах өөрчлөлтийг оруулсан. Ер нь бол нөгөө хот тосгоны асуудал ярихаар Монгол улсад хэрэгцээгээ юу гэж тодорхойлоод байгаа вэ гэхээр Эрдэнэт Олон Дарханыг улсын зэрэглэлтэй хот болгох хэсэг, хотын статус олгосноор тэнд өөрийн удирдлагын асуудлыг шийдвэрлэх хэсэг гээд энэ асуудлуудыг олон жил хөндөж ярьж ирсэн. Тэгээ эндээс улбаатай 57-гийн 2-т болсон өөрчлөлт нь хот тосгоны эрх зүйн байдлыг хуулиар тогтоон тогтоохтой тодруулж өгсөн зүйл нь болохоор улсын зэрэглэлтэй бөгөөд орон нутгийн зэрэглэлтэй хот гэж байна гэдгийг үндсэн хуулийн түвшиндээ авчирч энийг зохицуулалтыг оруулж өгсөн нэгдүгээрт. За, хоёрдугаарт энэ хот тосгоныг зохион байгуулахдаа. Өөрийн удирдлага, зохион байгуулалтын нь асуудал, чиг үүргийг магадгүй нутаг тэсвэрийн нэгж рүү шилжүүлэх асуудлыг бас хуулиар тогтооно гэдэг ийм хоёр тодруулга оруулж ирсэн. Тэгээ хэрвээ энгийн амьдрал дээр бид нэг төсөөлөд бодох юм бол жишээ нь Дархан уул аймаг нь одоо Дархан хот болох боломжтой болно. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу ер нь бол усын зэрэглэлтэй хот юм а гэдгийг нь Эрдэнэт болоод Дарханыг хэлсэн. Тийм учраас усын зэрэглэлтэй хот болно. Хот болохоор яах вэ гэхээр дагаад хийх өөрчлөлт нь Дархан хотынхоо хотын захирагчийг Дархан хотын оршин суугчид иргэд нь өөрсдөө шууд сонгоно. Тэр нь одоо Чимгээ гэдэг хүн байлаа гэж бодоход Дархан уул аймгийн засаг дарга нь өөр хүн байх юм. Тэр одоо магадгүй Бат нь байж болно тий. Тэгэхээр одоо бидний өнөөдрийг хүртэл хэрэгжүүлж ирсэн тогтолцооноос ялгаатай нэг зүйл нь бол удирдлагаа өөрсдөө сонгоно. Тэгээ хотын удирдлага гэж тусдаа хүн байх бөгөөд тэр хотын чиг үүрэг нь тусдаа байх. Өөрөөр хэлбэл хогны асуудал, тэр нухаан асуудал, за тэгээд ногоон байгууламжийн асуудал, за магадгүй үер усны асуудал тий тэгээд цахилгаан хангамж одоо тог юу гэдгийг энэ хотын үйлчилгээ гэж хэлэх энэ зүйлүүдээ хариуцах нь хотын одоо даргын өөрийнх нь хотын захирагчийн ч юм уу дарга ч юм уу тий нэр тэр оцгоны эрх зүйн байдлын тухай хуулиараа тодорхойлсон нэрээр явах юм. За энэ хотын удирдлагын үүрэг болно гэд. Тэгэхээр энэ 57-ийн 2-д орж байгаа өөрчлөлт нь хоёрхон зүйлийг тодруулж өгсөн мэт боловч нөгөө чухал зүйлийг чухал ач холбогдолтой амьдрал дахь гарч ирэх одоо амьдралын тусгал болох өөрчлөлт нь бол бид нарт шууд наалдах өөрчлөлт нь юу гэхээр нэгдүгээрт хотынхоо даргаыг бид нар өөрсдөө сонгох юм байна. Жишээ нь Улаанбаатар хотын захирагч нийслэлийн засаг дарга бол нэг хүн байхгүй юм байна. Тэгээд энэ хоёр нэг хүн байхгүй адилаар чиг үүрэг нь ондоо тусдаа байх. Засаг даргынхаа хувьд юу ямар чиг үүрэг хүлээх вэ гэдг нь тусдаа. Одоо энэ төрийн үйлчилгээг иргэддээ өргөх чиг үүргээ бол засаг дарга хэрэгжүүл дээрээ хэрэгжүүлнэ. Харин хотын дарга буюу хотын захирагч бол хотын тэр хэвийн байдал, аж ахуйн нийгэм соёлын хэвийн байдал зохион байгуулалтыг удирдах энэ үүргийг хүлээх. За ийм өөрчлөлтийг оруулсан. За тэгээд дахиад энэ 57-гийн 2-ын цаана яваа бас нэг утга агуулга юу гэхээр хэрвээ хотын нутаг дэвсгэр нь засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжтэй давхцаад байх юм бол чиг үүргийг шилжүүлэх асуудлыг улсын их хурал шийдвэрлэнэ гэдэг бас ийм агуулга байгаа. Өөрөөр хэлбэл давхцаж болно. Тэгвэл энэ тохиолдолд чиг үүргийг шилжүүлэх асуудлыг тусгайлан шийдвэр гаргаж улсын их хурлаас шийдвэрлэхээр байна. За 57-гийн 3 гэдэг одоо хоёр дахь өөрчлөлт нь байгаа. Энэ дээр бол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөхдөө эхлээд харгалзах үндэслэх хүчин зүйлүүд байдаг. Энэ дээр бол хүн амын бүтэц эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзаад иргэдийн болоод иргэдийн хурлын саналыг үндэслээд их хурал шийдвэрлэнэ гэж байсныг одоо өөрчилсөн хувилбар нь бол харгалзах зүйл нь хэвээрээ эдийн засгийн бүтэц хүн амынхаа хүн ам зүйн бүтцээ харгалзана. Үндэслэх нь харин зөвхөн иргэдийнхаа саналыг үндэслэнэ гэдэг. Өөрөөр хэлбэл нөгөө хоёр параллел иргэдийн оршин суугч иргэдийн саналыг үндэслэнэ. За тэгээд тухайн нутгийнхаа сумын иргэдийн төлөөлөгчийн хурлын саналыг үндэслэнэ гэдгээ болиод зөвхөн иргэдийн саналыг үндэслэнэ гэдэг нэг ийм нөхцөлийг тодруулж өгч байгаа. Тэгээд энэний цаана хүлээж байгаа үр дагавар юу гэхээр бид нар 92 оны үндсэн хуулийг батлаад за үүнээс хойш бол сумд нэгдсэн түүх хууль байхгүй юм байна. Харин сумд нь тосгон болж өөрчлөгдсөн ч юм уу тийм түүх хууль байна. Нэгдсэн, нийлсэн ийм түүх байдаггүй. Тэгэхээр ерөнхийдөө эдийн засгийн хөгжлөө харахаар бол сумд бие даан хөгжиж байгаа зүйл алга аа гэдгийг хэлдэг. Бид нар хардаг. Одоо 1 2 сумын хэмжээнд ашиг малтамлын одоо олборлолт хайгуултай холбоотой Монгол улсад нэгээс хоёр сум л өөрийн сумын төсвийн орлогоо бүрэн бүрдүүлэх хэмжээний ийм эдийн засгийн бүтэцтэй байгаа нөхцөлд цаашдаа хүн амынхаа нөхцөл байдал, газар зүйн онцлог, за эдийн засгийн бүтэц, бизнесийн орчин, үйлчилгээ хүртэх боломж зэрэг харгалзаад нэгдэх нийлэх хувьд нь одоо нэг шалгуурыг багасгаж өгснөөрөө ийм боломжийг бас ирээдүйд нээж өгч байгаа ач холбогдолтой. За гурав дахь өөрчлөлт нь 59 дугаар зүйл, 59-ийн 2 дугаар зүйлд орсон. 59-ийн 2-д орсон зүйлийн өөрчлөлт гол одоо өөрчлөлт нь юу вэ гэхээр нэгдүгээрт иргэдийн төлөөлөгчдийн хурлын чөлөө цагтай түүний тэргүүлэгчид бол удирдлагыг хэрэгжүүлнэ гэдэг энэ заалтыг хасаад зөвхөн иргэдийн төлөөлөгчдийн хурал энэ нутгийн өөрийн удирдах ёсыг хэрэгжүүлнэ гэдгээр орж ирсэн. Нэг. Тэгэхээр тэргүүлэгчдийн үүрэг байхгүй боллоо. Өөрөөр хэлбэл энэ төлөөллийг төлөөлүүлж байна гэдэг асуудал ярьдаг байсан. 25 иргэдийн хурлын төлөөлөгчийг иргэд сонгодог. За тэгтэл тэрнээсээ өөрсдөө 7-гоо ч юм уу 5. тэргүүлэгчид сонгоод тэдгээр нь ач холбогдолтой, үр нөлөөтэй, хүний эрх, эдийн засгийн одоо үр нөлөөтэй ийм шийдвэрүүдийг гаргаад байна гэдэг шүүмжлэл явсан учраас дээрээс нь үндсэн хуулийн өөрийнх нь үзэл баримтлал бол тэргүүлэгчид биш, иргэдээс сонгогдсон төлөөлөгчид тухайн иргэдийнхээ нийтлэг ашиг сонирхлыг илэрхийлж удирдлагыг хэрэгжүүлэх үүрэгтэй гэдэг ийм үзэл баримтлалын дагуу явж байгаа учраас энэ заалт нэгдүгüрт орж ирж байгаа. За, хоёрдугаар орж ирж байгаа гол одоо ач холбогдолтой бидний амьдралд одоо иргэний амьдралд нөлөө үзүүлэх хэсэг нь юу гэхээр энэ дээр аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн хурал бол өөрийн өмчтэй байна гэдгийг заасан. Тэгээ хуулиар тогтоосон хүрээнд татвар тогтоох хураах эрхтэй байна гэдгийг заасан. Тэгэхээр энэ эдийн засгийн байдлыг нь бэхжүүлэх гэдэг ийм зорилготой. Тэгээ бид нар 58 дугаар зүйлд өмнө нь 92 оны үндсэн хуульд ийм үзэл баримтлал байсан уу гэвэл байсан. Эдийн засаг нийгмийн цогцлбор мөн юм аа гээд бид нар аймаг нийслэл сум дүүргийг хэлсэн. Гэвч эдийн засгийн хувьд яаж бие даах вэ гэдэг үндэс суурийг нь олгож өгөөгүй буюу дээрээс хуваарилах системээр төвлөрсөн төсвөөс хуваарилах системээр явахаар сумд бие даахгүй байна гэдэг нэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр сум өөрөө өмчтэй байх хэвээр. За, өмч нь өмчийг арвижуулах, хөгжүүлэх, түүнийг одоо үр шимийг нь иргэд нь өөрсдөө хүртэх хэмжээнийх байх хэвээр. Тэрийгээ захиран зарцуулах, хяналт тавих ийм оролцоотой байх хэвээр. Тэгэхээр энэ хүрээнд яваад үзэхээр одоо сум болгоны нөхцөл харилцаа адилгүй, говийн, хангайн, за тэгээд холимог бүс талын гээд. А тэгээд зарим нь ашигт малтмалтай, зарим нь одоо юу гэдгийг те газар тариалан эрхэлдэг, зарим нь мал аж ахуйтай. Тэгэхээр энэ онцлог бүрээ харгалзаад сум өөрөө ямар эдийн засгийн бүтцийг илүү хөгжүүлэх юм, ямар аж ахуйгаа илүү үр шимийг хүртэх юм. А тэгээд ямар өмчтэй байх юм, энэ өмчөө илүү одоо илүү эдийн засгийн эргэлтэнд оруулаад тийм үү. Тэгээд тэр сумын иргэд өөрсдөө ашиг шимийг яаж хүртэх юм бэ? Тэр битгий хэл үнэт цаас бондын асуудал ч гэсэн хэрхэн оролцох вэ гэдэг энэ цаашдынх нь өмч эдийн засгийн одоо бие даасан байдлыг хангах энэ боломжийг нээж өгч байгаа. Тэгэхээр ингээд өдий хүртэл харахаар бид нар бол яг 92 оны үндсэн хуулийн үзэл баримтлал өмчтэй байна, бие даасан байна, эдийн засгийн хувьд бие даасан байна гэдгийг нь хэлдэг. Гэвч өдий хүртэл нөгөө хоёрхан сум одоо төсвийн орлогоо бүрдүүлж байгаа гэж байгаа. Тэгээ хуулиудаа харахаар <clears throat> сумын хэмжээнд бол нэг 11 төрлийн татварын хураамжийг хураах эрхтэй. Гэвч яг сумын төсөвтөө ордог нь бол энэ хоёр л юм. Хадгаламжийн хөгийн орлого тэгээ ог хаягдлын хураамж гэдэг хоёр зүйлийг авдаг. Энэ нь бол ямар ч нөгөө өмч буюу эдийн засгийн эргэлтэнд орох гэдэг утга байхгүй. Шууд зарцуулаад таардаг ийм зардал болж таардаг. Тэгэхээр ийм хүрээнд явж байхад одоо өмчгүй өөрийнх нь төсвөө бүрдүүлэхэд оролцох механизмгүй, эдийн засгийн бие даасан байдалгүй нөхцөлд бид нар тэр сумыг хөгжөөч ээ, дэвжээч ээ, хүн амдаа илүү одоо чанартай үйлчилгээ үзүүлээч гэж бол хэлж чадахгүй бөгөөд хүн ам ч гэсэн боловсрол, эрүүл мэнд тэр нэг ахуйн үндсэн үйлчилгээг авч чадж байгаа тэр газар руугаа төвлөрдөггүй. Тэгэхээр энэ одоо 59-ийн 2-д орсон энэ эдийн засгийн бие даасан байдал, өмчийн зохицуулалт, татвар хураамжийн эрхийн цаана юу гэж одоо алстаа өөрчлөлт гарах болов уу гэж найдаж байгаа вэ гэхээр энэ Улаанбаатарт дангаараа төвлөрч байгаа явдал саарах ёстой. Өөрөөр хэлбэл тэр аймгийн төвүүд, сумын төвүүд бие даагаад эдийн засгийн хувьд хүчирхэг болох ёстой, бие даах ёстой. Тэр хэрээр иргэддээ үзүүлэх үйлчилгээ нь чанарчих ёстой, нэр төрөл нь олширох ёстой. За тэгээд ялгаагүй хүн ам ч гэсэндээ тархан суурьшиж заавал одоо Улаанбаатарт энэ төвлөрсөн байдлаар амьдрах шаардлагагүй болно. Аль амьдрал таатай байгаа газар руу эрүүл аюулгүй орчинтой төрийн үйлчилгээ хүрч чадж байгаа. Тийм л газар амьдрахыг эрмэлзэнэ шүү дээ хүн. Тэгэхээр энэ хүрээндээ ч гэсэн бас сумын төвүүд эхлээд аймгийн төвүүд тэгээд сумын төвүүд явандаа энэ одоо хүнийхээ амьдралын иргэдийнхээ амьдрах чанар тав тухыг хангах ийм боломжийг олгох болов уу гэж найдаж байгаа. Гэхдээ энэ бол хэтийн төлөв, мэдээж хэрэг энийг хэрэгжүүлэхийн тулд дагалдах хуулиудаар илүү тодорхой тавигдана. Одоо ямар зохицуулалт, ямар заалт, ямар журам гарах вэ гэдгийг дагалдах хуулиудаар тодорхойлно. Түүнээс гадна бас нэг мартаж болохгүй зүйл бол иргэдийн оролцоо өөрөө байгаа. Тэгэхээр та аль нэг хотын, аль нэг дүүргийн, сумын, багийн хорооны оршин суугч иргэн та өөрөө бас тэр иргэдийн нийтийн хурал, иргэдийн төлөөлөгчийн хуралдаа оролцоох, сонгох, сонгогдох, тэгээд энэ татвар хураамжийн асуудал дээр хяналт тавих, саналаа хэлэх, өмчийн асуудал дээр ч гэсэн бас идэвхтэй оролцох ийм үүрэг бид нарт одоо ноогдоно. Яг хэн нэгэн хийгээд өгнө гэж найдах биш. Иргэд бас өөрсдөө төсөө хамаарах тэр санал санаачлах хүсэлт хяналтыг бас тавих ёстой, юм идэвхтэй байх шаардлага бас зүй ёсоор тавигдана. За, эдгээр өөрчлөлт бол мэдээж хэрэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг шилжих тухай хуулийн дотор энэ оны одоо 2020 оны 5 сарын 25-наас эхлэж мөрдөхөөр одоо тогтоосон байгаа. Тэгэхээр энэ 5 сарын 25-ны өдөр эс эхлээд. Одоо бүх шинэ заалтуудаараа энэ 30 гаруй заалтуудаа одоо хэрэгжүүлээд дагаж мөрдөөд эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн энэ 11 сард баталсан энэ нэмэлт өөрчлөлт маань өнөөдрийг одоо 5 сарын 25 хүртэлх энэ хугацаанд бэлтгэл ажлуудаа хангасан байх ёстой. Шилжих бүх хуулиудыг нь бол энэ оны улсын их хурлын энэ оны 2 дугаар тогтоолоор бодол авч үзсэн байдаг. За, ямар хуулиудад ямар одоо агуулгатай ямар чиглэлийн өөрчлөлтүүдийг хийх вэ гэдэг асуудлуудыг бол үндсэнд нь зохицуулсан байгаа. За, энэ зохицуулалтын хүрээнд өнөөдөр маш олон одоо хуулиудыг хаврын чуулганаар орох ёстой энэ хуулиудыг өнөөдөр улсын хурлаар хэлэлцэж байна. За, энэ улсын хурлаар хэлэлцэж байгаа хуулиудыг маш яаралтай одоо батлаж үндсэн хуулиндаа нийцүүлэхгүй бол маш богино хугацаа өнөөдөр үлдэж байгаа. За, энэ богино хугацаа үлдэж байгаа та холбогдуулаад нэлээн шуурхай, нэлээн олон хуулиудад өөрчлөлтүүдийг хийх ийм шаардлага бид нарт байна. Тухайлах юм бол улсын их хурлын дэгийн тухай хууль, улсын их хурлын тухай хууль, засгийн газрыг бүрдүүлэхтэй холбоотой гэх мэтчлэнгээр энэ олон хуулиудыг бас өнөөдөр шинэчилж үндсэн хуульдаа нийцүүлж үндсэн хуулийн хэрэгжиж эхлэхээс өмнө бол гаргах ийм шаардлага байгаа гэдгийг бид нар бас анхааран үзэх ийм шаардлага байгаамаа. За, энэ бүхнийг одоо хийж хэрэгжүүлэхэд бол хуульчдын хувь нэмэр, хуульчдын оролцоо бол хамгийн чухал байгаа. За, энэ үүднээс нь хуульчдын холбоо өнөөдөр 5 сарын 1-нд Пробоно одоо өдрийг зохион байгуулж энэ Пробоно өдөр маань бас нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэхэд чухал хувь нэмэр оруулдаг ийм үйл ажиллагааны хувьд бол бид нар та бүхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбогдсон ийм мэдээллүүдийг өгч энэ мэдээллийн дагуу бас иргэдийн хяналтыг одоо хуульчдын оролцоог хангах нь хамгийн чухал гэдгийг энэ дурдахыг хүсэж байна. 1992 оны үндсэн хуулийг батлан гаргахтай зэрэгцэн шинэ нийгмийн тогтолцоо, шинэ эрх зүйн соёл, шинэ хүсэл тэмүүлэлтэйгээр эрх зүйн шэнэтэглэлийн амаргүй үед амжилттайгаар хэрэгжүүлж чадсан. Тэгвэл 2019 онд Монгол улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлт нь бид бүхэнд шинэ мянганы хоёр дахь арваны эхэнд Монгол улс бодитойгоор эрх зүйн шэнэтэглэлийн хоёр дахь томоохон шэнэтэглэлийг эхлүүлэн хэрэгжүүлэх бодит боломжийг олгож байна. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг энэ процесс мэдээж хэрэг маш олон хүний хүч хөдөлмөрийн үр дүнд бий болдог. Хоёрдугаарт үндсэн хууль өөрөө манай улсын бид бүхний амьдралын суурь зарчмыг тогтоож өгдөг онц чухал ийм хууль учраас иргэн бүр хүн бүрийн амьдралд уг орж байгаа нэмэлт өөрчлөлт түүнийг дагаж гарч байгаа хууль тогтоомжууд онцгой ач холбогдолтой мөн өөрийн үр нөлөөгөө өгнө. Тийм учраас та бүхний хувьд өөрийн санаа бодлоо яг энэ хаврын чуулганаар хэлэлцэж байгаа энэ одоо хугацаанд өөрийн хууль тогтоогчдод тодорхой саналуудаа бол илүү харж шаардлагатай бол үүнийгээ хүргүүлэх талаар илүү ажиллаасаа гэж ингэж хүсэж байна. Хамгийн эхний зорилго юу вэ гэхээр бид бүхэн 1992 онд сонгож авсан Монгол улсын одоо зам болох парламентын ардчиллыг хөгжүүлэхэд үндсэн гол зорилгоо өөрөө хандуулж ирсэн. Хоёрдугаарт тэр парламентын ардчилсан энэ хүний эрх эрх чөлөөг дээдэлсэн энэ тогтолцоог бий болгох талаарх хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдлийн хяналт тэнцлийг тогтоох асуудал өөрөө бас цөм болж ирсэн юм а. Үүнээс үүдэлтэйгээр нутгийн өөрөө удирдах ёсны бие даасан байдлын асуудал энийг үндсэн хуулийн түвшинд эрх мэдлийн төвлөрлийг бууруулах чиглэлээр томоохон хэмжээний өөрчлөлтүүд орсон. Дээрээс нь нэмээд иргэний хувьд үндсэн эрхээ эдлэхтэй зэрэгцээд байгалийн баялагийг ашиглахтай холбоотой гэсэн томоохон бодлогуудын асуудал энд орсон учраас хэрэг дээрээ бид бүхний зөвшилцлийн үр дүнд бий болсон энэ нэмэлт өөрчлөлтийг цаашид бидний амьдралд нэвтрүүлэх, хууль тогтоох бусад энэ үйл ажиллагаанд иргэн бүрийн амьдралд бодитойгоор тусласнаар сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бидний амьдралд бодитой өөрийн үр нөлөөгөө өгөх болно. Эцэст нь хэлэхэд Монгол улсын үндсэн хуульд оруулсан дээрх нэмэлт өөрчлөлт нь Монгол улсад өөрийн үр нөлөөгөө өгч, ардчилсан дэглэмээ улам бүр баталгаажуулж, хүний эрх эрх чөлөөг дээдэлсэн, хууль дээдлэх зарчмыг голлох үзэл баримтлал болгосон улс болохоо дэлхий дахинаа харуулсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн Монгол улсын үндсэн хуулийг мэдэгтүн, сахигтун.